Тодруулга ярилцлагаар аймгийн эрүүл мэндийн газрын дарга Батсангилыг хурж оролцуулж байна. Өдрийн мэнд хүргэе танд. За, өдрийн мэнд. За, тэгэхээр ковидын нөхцөл байдлын талаар тоцсон мэдээлэл эхлэх үү шүү дээ. За, өнөөдрийн хүрээнд Дархан Уул аймагт нийтдээ ковид өвчний улмаас 444 хүн хэвтэж эмчлэгдэж байгаа. За, 444 хүн бол нийтдээ эмчлэн тусгаарлах 10 байранд хэвтэн эмчлэгдэж байна. Гэрийн эмчлэгийн гэж нэг юм. Тэг өчигдөр бол нийтдээ 194 хүн эмчлэгдэж байсан. За, тэгэд эмчилгээ дуусаад 21 хүн бол гэрийн хяналт руу шилжсэн. Бүр эдгэрж байна гэсэн үг тийм ээ. За, тэгэд нэмэгдэж бол 38 эрэг орсон байгаа. Тэг өнөөдрийн байдлаар 212 хүн гэрийн эмчилгээнд хянагдаж байгаа. За, үүнээс 56 хүн байгаа. За, ингээд 6 сарын 20-ос хойш гэрийн эмчилгээнд нийтдээ эмчлэгдэж эдгэрсэн 561 хүн байна. Гэрийн эмчилгээнд байгаа хүмүүстээ одоо эмчилгээний тусламж үргэлжлэгээ, эмчилгээний хэрэгслүүдийг одоо хэрхэн яаж хүргэж байгаа вэ? За, энэ гэртээ байгаа хүмүүсийн эмчилгээний хувьд бол яг гэрийн эмчилгээнийх нь зарчмаар нь бид нар өнөөдөр эмч өөрөө өвцөж тийм ээ эрмэл ангилалтаа хийгээд за тэгээд шаардлагатай эмийн багцуудыг бол өрхийн эрүүл мэндийн үүднээс нь хүргэж байгаа. Түүнээс тэр хүмүүс өөртөө гадагшаа гарахгүй, аптек руу явахгүй, угаасаа бүх хөдөлгөөн бол тэр хүн дээр хязгаар тогтоогдож байгаа шүү дээ. Гэрт байгаа учраас тэгэхээр тэр хүнд шаардлагатай эмийн багцыг бол өрхийн эрүүл мэндийн төв болгоноос нь л хүргэж байгаа. Өнөөдөр ихэд одоо энэ 38 хүн илэрсэн байгаа учраас энэ 38 хүнээ үзээд за эмнэлэг рүү үнэхээр шилжих шаардлага өчигдөр урчиндээ шилжих шаардлагагүй гэж үзээд 38 хүн гэртээ эмчлэгдэх боломжтой гэж үзсэн учраас гэрийн эмчилгээний вакцин өгж байгаа. Гэрийн эмчилгээний вакцинд юу байгаа вэ гэхээр витамин С, витамин D, за тэгээд шаардлагатай тохиолдолд вирусын эсрэг иммунод, за тэгээд мэдээж шинж тэмдгийн эмчилгээнүүд бас давхар явж байгаа мэдээж одоо халуурч байгаа нь талуун боруулах тийм ээ өвдөлттэй байгаа нь өвчин намдагч гэдэг юм уу. Энэ эмчилгээнүүд давхар стандартын хадагуу эмчилгээ явагдаж байгаа. А тэгээд гол нь гэрийн эмчилгээнд байгаа иргэн бол зөвхөн одоо эмч очоод хянах гэдгээс илүү өөр өөрийгөө бол хянах хууц нь бас давхар өгдөг. Яагд гэвэл энэ хүнд 10 хоногийн хугацаанд өөрийгөө хянах хууц нь өөр зэрэг өглөөдөө оройдоо өөрөө халуунаа үзэн өөрийнхөө биеийн байдлыг өөрөө одоо ингэ чеклэт тэмдэглээд за үнэхээр ингээ халуурах юм амсгаатах юм уу ийм юм шинж тэмдэг илэрх юм бол за эмчтэй яаралтай мэддэгдэн тэр бол цаг хугацаа харгалзахгүйгээр мэддэгдэх хэрэгтэй. Түүнээс маргаашиг хүлээж аваад маргааш хийлийн нөгөөдөр хэлэх юм байхгүй яг цаг хугацаанд тухайн цаг үедээ бол биеийн байдлыг мэдэрч байгаа талаар эмчтэй мэдээлэл өгнө. За, ингээд эмч бол тэр асуудлыг шийдвэрлэж авч байгаа. За, эмчлэн тусгаарлах байранд гэвтээ дэмжлүүлж байгаа хэрэгтэй юу гэдэг биеийн байдлаас хамаарат тодорхой одоо хоногудад эмчлэгдээд гарч ийн тийм ээ. Тэгэхээр гэрийн одоо эмчилгээнд байгаа хүмүүс маань өөртөө одоо юу гэдгийг эдгэрснэг гэдэг юм уу яаж мэдхүү тэрийг хин хянах уу хин хэлэх үү тийм ээ. Тэгээд ямар нэгэн одоо тодорхой хугацаанд тэр эмчлэгээ үргэлжлэн тийм ээ. Тэгээд дуусны дараа ямар нэгэн байдлаар өрхөөсөн ч гэдэг юм уу одоо идэгсэн шүү гэдэг бичих ч гэдэг юм уу олох хэвээр юу ер нь одоо энэ тал дээр иргэд өөртөө ханаас ямар мэдээлэл яаж авах уу? За, гэрийн эмчилгээнд төр хүмүүс хянагдчихж байгаа шүү дээ. Тэг хянагдаад эмчилгээ дуусахаар зэрэг эмч мэдээж за таны эмчилгээ дуусах учраас та одоо гэрийн хяналтандаа үйл ажиллагаа гэрийн хяналтандаа шилжнэ гэд гэрийн хяналтанд нь бол шилжүүлээд тэр хүн одоо ажилтаа хүн байна гэж бодоо. Тэ ажилтаа хүн байлаа тодорхой хугацааны дараа эмчлэгдэж эдгэрсэн эмчилгээний хуудас юу эмнэлгийн хяналтын хуудас өөрөөр хэлбэл магадлалгүй өрхийн эрүүл мэндийн төвөөс нь алгаж байгаа. За, эмнэлэг төвтэй эмчлэгцсэн хүмүүсийнх нь бол эмнэлгээс нэгцэн эмнэлгээс алгаж байгаа. Одоо вакцинжуулалтын хувьд одоо ихэнх ямар одоо шатндаа явж байна. За, тэгээд дээрэс нь халдвар авсан одоо нийт хүмүүсийн дунд жирэмсэн эхчүүдийн одоо эзлэх хувь одоо ямар байна? Ер нь бол нөгөө жимсэн эхчүүд маань одоо өвчлөх нь бол бас харцсангүй вакцины бүрэн тундаа хамрагдсан жимсэн хүн бол өвчлөөгөө ин гэдэг юм мэдээллийг эрүүл мэндийн яамнаас бас өгчлээ тийм ээ. Дахны үед энэ ямар байгаа вэ? За, ер нь бол манай ковидын тархлааж бол өнгөрсөн 24 цагт бол 1318 хүн тэгсэн байна. За, эндээсээ Pfizer вакцинд бол 1-р тунд 130 хүн арсан байна. 2-р тунд 1064 хүн арсан байна. Verocell вакцины 1-р тунд 4 хүн арсан байна. За, 2-р тунд 10 хүн. За, Sputnik бол 1-р тунд угаасаа орохгүй дандаа одоо тавтан 2-р тунгууд явж байгаа. Тэгэхээр Sputnik вакцины тунд бол 12 хүн арсан байна. За, аймгийн хэмжээнд нөхөн үрчхүүн насны 1200 орчим хүн одоо байгаа. За, тэгээд тэр чинээс бол энэ маань өөрөө нөгөө 14-с дээш 34 хүртэл нэтэлттэй хүмүүс орж байгаа мэдээл гэдэг нь 7 хоногтой жирэмсэнгүүд орж байгаа шүү дээ вакцинд. Тэгэхээр энэ хугацааны шаардлагыг хангасан аймгийн хүрээнд одоо орох 680 эмэгтэйчүүдийн одоо
нэрс гараад энэний дагуу бид хамруулж ирсэн байгаа. За тэгээ өнөөдрийн байдлаар бол нэг 484 хүн хамрагдсан байна. А цаат хүмүүс нь бол өөрсдөө мэдээж бас хүсэхгүй бол хүчээр тэр хүнийг одоо вакцинд оруулахгүй. А нэгдүгээр та хоёрдугаар бас өөр вакцинд оцсон уу яг нөө өмнөх вакцинуудтай адилхан бас хаших заалттай эсрэг заалт малттай хүмүүс байл бас орохгүй. Тэгэхээр ер нь бол 484 хүн гэдэг маань 80 орчим хүнтэй орсон байна гэдэг юм. Та мэдээлэл харагдаж байна. А тэгээд цаашдаа бол мэдээж хүмүүс ер нь вакцинтай хамрагдах нь хамгийн чухал байгаад байгаа. За өнөөдрийн байдлаар одоо эмнэлэг тавтаж байгаа иргэдээс 14 жимсэн юм хэрэгтэй байгаа. Жимсэн мэдээлэл. Жимсэн хүмүүсийн маань хувьд одоо нөгөө вакцинтай хамрагдлын байдал нь ямар байгаа вэ? Өвчлөсөн, талдар гсэн хүмүүс. А тийм ер нь жимсэн эмэгтэйчүүдийн вакцины хамрагдлалт бол мэдээж бас давхар судлал, танил судалгааны алд маань үргэлжлүүлэн хийж байгаа. А тэгэхээр ер нь ихэвчлэн бол бүрэн тунгаа авсан жимсэн бол одоогор өвдсөн тохиолдол манай дээр бол бас бүртгэдэг байна. А гэхдээ нэг тун аваад одоо бас өвдсөн ч юм уу тийм хүмүүс бол байна аа байна. Ковидын халдвар аваад өвчлсөн хүмүүс эдгээд өөрсдөө одоо юу гэдгийг бүрэн эсрэг бий дүүс ахад халдвар авахгүй юм эрсдэл байхгүй болчлаа гэж тайвшраад яваад байгаа юм хандлага байна. Энэ буруу юм а гэдэг юм мэдээлэл бас өгч дээ тийм ээ. Эндэлтэй. А тийм ер нь бол ковидын халдвар авчаад эдгэсэн эсвэл одоо ингээд вакцины хийлгээд би ерөөсөөр бүрэн хамгаалагдсан юм а гэд манай иргэдийн дунд энэ бол одоо буруу ойлголт байхгүй. Ерөнхийдөө одоо та бүгдээрээ та бид бас хэвлэл мэдээлэл хэрэгслэрч авч байна. Олон улсын интернет, сошиал бүхэл орчиндар бид мэдээлэл авч байна. Тэгэхээр ер нь бол өвдөхөөс сэргийлэх гэдэг бол хамгийн чухал. Ер нь аз эсвэл өвдчихвэл ингээд нэг тархлаа тогтчих юм байна. Энэ бол бас буруу ойлголт байхгүй. Аль болохоор өвдөхгүй байхыг хичээх хэрэгтэй. Нэгэнт өвдсөн бол өвдөд эмчилгээгээ бүрэн хийлгээд дараагаар нь бол бас дахиад халдвар хамгаалалт хийлмэ. Сэхин хамгийн чухал. Ялангуяа одоо манад бол вакцинд хамрагдаагүй 0-12 насны хүүхдүүд байгаа шүү дээ. Тэднэр маань нэг 20 орчим мянган хүүхдэд байгаа. Тэгэхээр тэр 20 орчим мянган хүүхд одоо ямар нэгэн өөрсөнд нь эсрэг биет үсээгүй тархлаагүй байгаа. Тийм учраас ер нь ч өвдөж байгаа хүүхдүүдийн дунд бол хүн амын дунд бол хүүхдүүд бас 0-17 насны хүүхдүүд бол ер нь нэг 20, 22, 24% энэ төр эцэлж байгаа шүү. Тэгэхээр ер нь сэргийлэх нь хамгийн чухал. Тэгэл аль болохоор нөгөө бөөгнөрөхгүй олоолаа одоо хэдийгээр одоо ингээд зуны өрн дулаан цаг аялал цугаалгын цаг байгаа ч гэсэн бид нар бас аялал цугаалганд явхдаа аль болохоор гэр бүлэр ерөөсөө олоолаа бөгнөрөхгүй. Тэгээд аль болохоор одоо мэдээж бөгнрөөд ингээд явсан тохиол бас гарч байгаа л та саяны наадмын 10 хоногийн хугацаанд. Тэгэхээр тэр хүмүүс бол өөрсдөө 7 хоног өөрсдөө бүрэн одоо тусгаарлаач гэдэг эрүүл мэндийн яамнаас хэлж байна. Манай аймгийн онцгой комисс бид ч гэсэн одоо ингээд зөвлөгөө өгдөг. Тэгэхээр яагаад ингээд анхаар тэр хүмүүс хэрвээ халдвар авсан байгаа бол ингээд дахиад холилдод байвал олон болон хүнийг халдаж улам одоо өвчлөл нэмэгдэх юм эрсдэл улам хүндрэл эрсдэл нэмэгдэх учраас энэ өөрийгөө тусгаарлах гэдэг бол одоо бас нийгмийн эрүүл мэндийн том арга хэмжээ гэдэг бас ойлгох хэрэгтэй байхгүй юу. За дельта вирус Монголд бас бүртгэгдсэн гэж байгаа. Тэгэхээр Тархуул аймагт энэ вирус бүртгэгдсэн юм тохиолдол ер нь байгаа юу? За ер нь бол одоо нөгөө вирус маань өөрөө хувьсдаг, өөрчлөгддөг гэдэг ерөөсө та бүхэн бас анхаарч байгаа шүү дээ. Коронавирусын халдвар бол альфа, бета, гамма, дельта одоо өнөөдрийн мэдээлэл дээр лямбдач гэж бас орж ирж байна. Тэгэхээр ер нь бол вирус гэдэг бол өөрөө тодорхой хугацааны хүрээнд өөрөө хувьсдаг, өөрчлөгддөг ийм уралжийн одоо бодисын нөлөөнд бол мэдээж дахиад өмнөх төрүүлжээс одоо хуруу чанар нахаа дараагийн одоо вирус дээр нэмэгддэг ч юм уу ийм байгаа учраас ер нь бол одоо альч төрлийн одоо байлаач гисэн коронавирусын халдвараас бид нар бол хамгийн гол нь үрдсэн сэргийлэх иргэдийн дунд одоо мэдээж энэ мэдлэг хандлагаа сайжруулах аль болохоор сэргийлэх тэгээд өөрсдөө бол бас тандаж хэрвээ өөрт нь ямар нэгэн шинж тэмдэг гарч байгаа бол тэрийг эрүүл мэндийн байгууллагатай яаралтай мэдэгдэх өөрөө бас тэгээ иш тийш дураараа одоо явахгүй байх өөрийнхөө шинж тэмдэгтэй байгаад хэрвээ халдвараа иш тийш тарааж байгаа бол энэ бас эргээд айгуу том нөгөө эрсдэл том хариуцлага бас асуудал байгаа. Тийм учраас иргэд маань ерөөсөөл альч төрлийн вирусаас уршин сэргийлэх юм шаардлага байна. За дельта вирусын хүрээнд бол Тархан уул аймагт яг өнөөдрийн байдлаар орж ирээд бүртгэгдээд одоо ангицсан юм бол байхгүй. А гэхдээ эрсдэлтэй. Ягаад гэвэл эрсдэлтэй гаднаас нислэгүүд орж ирж байна. За энэ дельта вирусын халдвар бол Монголд одоо өрчөгдөр 2-3 хоногийн өмнө мэдээлэлээр бол эрүүл мэндийн яамнаас ер нь бол зарлсан шүү дээ. Ер нь бол нийтэд те олон нийтийн мэдээлэл хэрэгсэ. Тэгэхээр ер нь бид нар бол эрсдэлтэй л гэж тооцох хэрэгтэй. Өнөөдөр бид нарт одоо эрүүл тийм бүс болоод одоо их том баг байгаа даа. Тэгэхээр зэрэг бид нар худалдаа үйлчлэгийн байгууллага бүхэл бүтэн юм битүү орчин те тийм бол айл болохоор байхгүй. Бас ер нь бол 15 минутаас бага хугацаанд хүнтэй харьцах ойрын зайд бол айл болохоор харьцахгүй байх. Тэгээд халдвар хамгааллын дэглэм нөгөө маска зүүх, тэгээд велигийн өмсөх, за хүүхдүүд бага насны хүүхдүүдтэй бол айл болохоор маскын зүүлгэх,
хандлагын дэмжих, тэгээд ер нь бүгнөлөхгүй байх гэдэг арга хэмжээг бол ер нь нийтдээ одоо сургууль цэцэрлэг эхлэх гэж байгаа. Тийм учраас бид нэ 12-аас 17 насны вакцинд орсон хүүхдүүд маань 1-р тунгаа авсан хүүхдүүд маань 2-р тунгаа бүрэн хамрагдах хэрэгтэй. Ягдгүйл өнөөдрийн байдлаар дутуу хамралттай явж байгаа. Аймгийн хүрээнд бол 70% хамралттай л явж байна. 1-р тунгаа орчод 2-р тунгаа ороогүй. Тэгэхээр бид нар яг хугацаан болоо хүүхдүүд байгаа л да. Тэгтэл ерөнхий масынхаа хамралтаар бас дутуу хөдөө гадаа явцсан ч юм уу, иш тийш явцсан ч юм уу. Тэгэхээр зэрэг ерөөсөө 1-р тунгаа орсон бол 2-р тунгаа бүрэн хамарч шин өнөөдөр бүрэн тунгийн тархлаа өсөх байхгүй. Тэн дээр бол бас иргэд маань анхаарах юм шаардлага байна. Наад дээр ч яг нэг зүйл тодруулаад асуухад одоо 12-аас 17 насны хүүхдүүд маань энд 1-р тунгаа хийлгэчээд магадгүй одоо өөр аймаг орон нутагт яваад явж ивэл тухайн одоо явж байгаа газар та 2-р тундаа хамрагдах боломжтой юу? Уул нь бол боломжтой. Бид нар ч гэсэн Улаанбаатар хотоос энд өвөө эмээ дээр байгаа ах эгч төр ирсэн, эсвэл өөр аймагуудаас ирсэн те одоо орнотч гэдэг юм уу энтээ за ингээл Ларангаас ирсэн хүүхдүүд гэдэг ихэд бол бид нар аль болохоор энэ Монгол улсын иргэд. Тэгээ бид нар бүгдээрээ дархлаажуулж бүгдээрээ бид нар вакцинд оржж энэ тархлаа маань үүсэх учраас заавал одоо тэр энэ аймаг гэдгээс илүүтэйгэр хэрэв манай дархны хүүхдүүд хөдөө орон нутагт явж байгаа бол ээж аав нар нь тухайн орон нутагт байгаа өөрсдөө төлөөлж байгаа эмээ байж болно, өвөө байж болно, ах эгч нар байж болно. Тим төлөөллийн хүмүүстэйгээ харьяа орон нутагтаа хөдөө явж байхдаа бас вакцинд хамрагдахыг уриалж байна. За баярлалаа. Тодорхойлгын арилжааны төрөйд өндөрлөө. Өнөөдрийн тодорхойлгоор аймгийн эрүүл мэндийн газрын дарга Батсангил оролцож тодорхой мэдээллүүдийг өглөө.